За, дараагийнхаа хүмүүсийн бас сэтгэгдлийг та бүхэндээ шууд үргэлжлүүлээ хүргье. За, сайхан наадж байна уу? Та өөрийгөө танилцуулаач ээ, сэтгэгдлээ хуваалцаач. За, би Архангай аймгийн Хотон сумын иргэн байна. За, энэ Өлзий суманд 1970 оноос 1984 он хүртэл одоо ажиллаж амьжирсан багш мэргэжилтэй. А манай хөгшин энд ерөнхий нягтлан хийж байсан. Бид хоёр одоо энэ Өлзий сумын 100 жилийн ойгоон тэмдэглэж байгаа энэ орон нутгийнхаа ард түмэн, одоо ахан дүүс, шавь нар бүх хүмүүстээ одоо мэнд хүргэе гэж бодож байна. За, намайг бид хоёрыг энд одоо ирж ажиллаж амьдарч байхад Өлзийтийн одоо бүх ард түмэн бид хоёрт тусалж дэмжиж маш их сайхан одоо хүлээж авч яг Өлзийтэд өөрийнхөө орон нутагт байгаа юм шиг ийм сайхан сэтгэлээр ажиллаж амьдарч одоо их зүйлийг бүтээсэн. Одоо олон сайхан шавь нар маань одоо энд байгаа. Ингээд би ойдон ирж энэ олон хүмүүстэй уулзаж одоо их сайхан өндөр сэтгэлтэй байна. За, ингээд энд цугласан 100 жилийн ойгоо тэмдэглэж байгаа одоо Өлзийтийн ард түмэн, шавь нар бүх хүмүүстээ эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, баярлалаа, сайхан наадаарай. За, баярлалаа. За.